Асуудал байна даа. Хэлээд өгөхгүй. Тэсвэрчээ. Тань Хэрэггүй, бид нарт ийм үед сум маш их хэрэгтэй. Ингээд хангалт яваа. Хангалт яваа. Та хангалт ирж болохгүй. Цаашаа нөхөрөө цаашаа. Эй, чаавас ирж амжсангүй дээ. Сайхан залуу байсан. Ингээд арагшаа явуулсан хэд яхаа сураггүй болчихов. Эй, бас яаж юм да? Цаашаа ирж байна. Энэ хүмүүс бас гадаа хамгаа гүйцэтгэе. Цаашаа яваа хэрэг. Цаашаа яв. За, сайхан мэдээтэй юм шиг. Сонсож амжсангүй дээ. Ямар хүч юм. Аа, муу. Эй, та нар ихтэй. За, чи юм. За, энэ дайн болоод энэ хоёр цэргээ автчихлаа. Аа? Өө. За, чи юу хэрэгтэй юм бэ? Лаа зүрхчихэлтэй. За, болоосаа миний нөгөө цэцэг мэгч дохиогоо очоод ичигээс нэх гэж асууж байна. Өө. 39 оны энэ тайз шидэнд ирэхээр ямар хамаа байна? Аа, ээж та ямар учиртай бэ? Би маргааш өглөө 7 цаг шалгалттай. Энэ камер хальт дээр бухимдсан зоогцоо тэр ойлгож байна уу? 46 аваад л даа. Тэгэхгүй энэ тэр чи цэргийг үзээ бодлоо. За, миний хүү цаашаа. Чи уучлаарай, миний хүү. Тийм шүү дээ. Та хоёр боллоо. Нэгээ ч гэсэн сайхан дипломтой тэр боловсролтой болъё л доо. Тэгээд над шиг одоо сайхан гачгаасан болох гэдэг юм. Өө? Миний хүү, чиний ээж байгаа ч миний хүүгийн ээж байгаа ч би чамд юу гэж хэлдэг билээ? Дайн эхлээд удаа гар утсаа унтраа гэж хэлдэг үлээ. За, чи юу бол? Тэр миний утсаа байгаа юм. Ээж нь биш шүү, миний хүү. Хэнийх нь бэ? Гаргаач та нар. Энэ холдорсон утас яагаад ассан юм? За, надад утсаа чи. Дарга яриад байна. За, миний аавнаас дарга ярьсан зүгээр ингээд унтраач. Ингээд унтраач. Унтарч за ямар хайшин юм бэ та нар хөөе. Харааш. Энэ 80 гарсан эмээгээс долоон дээр юм. Эмээ тэгэхээр ийм идэвхтэй жүжиглэж шээ. Харин жүжиглэж яг одоо эмээ харангуйтаж өгч байгаа баг. Аяга цай. За, за, нэг нэг цай уулгая, миний хүү. Ээ, аяга цай уух уу? Чи тэр цай. Цайтайгаа юутайгаа хинтэйгээ уух юм байж тий. Тэгэхгүй яа тий. Энэ ээж нэр хайх гэж энэ хараа. Таны ээж Энэ өөрийгөө унах газар ингэ тойроод жахаа тэнцээ тэнцсэн байна. Их нэр. За, тэр яг миний хүү. Одоо яг уу. Таны тэр ард зөгцөө алдаад уйлаад байгаа уйл чи ерөөсөө биш бай. Олигтойгоо уйлмаар байна. Би олигтойгоо уйлаад байгаа шүү дээ энэ. Цааш та нэг олигтойгоо үхэх хэрэгтэй. За, чадвал нэг одоо нэг овц орж ирдэг гэсэн мэдөө. За, шууд тэндээс өгшөө. Гайгүй босоо. Уйлаад байна уу, самдаад байна уу? Яа, уйлаад. Олигтойгоо үхээд байгаа. Хаашаа энэ үхсэн урдаас мэхээд гараад байгаа юм чинь хэцүү юм байна шүү дээ. Түлхүүртэй хариад өгөөч. Олигтойгоо ингэж үхээд байгаа юм чи. Аа зүг. Чи үхэж болохгүй шүү. Сонсооч. Манай тэдний онгоц хийж байгаа сонсогдсон. Яаж онгоц болохоор ингэж юм бэ? Цонхоо гэж хэлсэн шүү дээ миний аавыгаа хараад. Аа, зураг аваад үхэнгүүт цонхоо хаачсан. Харин тий. За, одоо дадгал наа үйлж байгаа чи биш үү? Хүн доромжиж байгаа юм шиг үйлэх юм одоо. Аа, чадхаараа. Аа, чи Япон цэрэг хараад байгаа юм. Үхээд байгаа. Ээ, үхээч. Аа! Уйлаад байна уу? Самдлаа би яасан. За, дадгуулъя. Хөөе. Энэ болохоор уу? За. Нэрээс амьсгаа яа байж байж тэнийг юм уу? За, чи амьсгаа өгч байгаа юм. Амьсгаа өгч. Ураака сүлжмээ сүлжмээ үнэн. Эдээ нэг гэдэг. Хандаг үхэж болохгүй. Манай таны цэрэг ирсэн хаяач. Тэгээ ингэ 5 цагийн хугацаанд хугацаанд өгчөөд тоолох болохоор ямар хайш. За, уучлаарай. 3 сарын дараа ирэхгүй уучлаарай. Тоолох болохоор. Чи ингэж эхлээд арай болохгүй шүү. Дуусаагүй шүү. Бид нар буцаад өгнө шүү дээ. Бид нар дуусаагүй. Та нар чи жинхэнэ байлдаад байгаа юм уу? Тэгээ юунаас яагаад гараа ирж? Чи. Ээж. Тэгээ ээж. Чи. Чи. Ээж. Ээж. Ээж том. Чи үнэ Би дөнгөж чи байлдаж явж байгаа байлдаж ичтэй. Өнгөрсөн байж тээ шүү. Ямар ч найдваргүй болчихтой. Чи яна. Яг болж шва. Энэ хэцүү юм байхгүй юу? Зөв малгайгаа барь. Тэгэж малгайгаа барьж чаа. Боломжтой юм чи. Эмээ гэж битгий хэл амд минь гэж үйл. Одоо ганцхан ээж чаа гэж. Би чаас ганцхан хичээжтэй. Ээ чаа. Бочуу! Бочуу! Манай дэрүү! Бочуу! Зүгээр ээж. Зүгээр эмээ зүгээр зүгээр ээж зүгээр. За бянда ингэж үзэхэлхий за юу хой. Я, ястаа баяртай шүү юм. За мөн бэрэ ингэж үзэхэлхий мэдүү. За өрөө явлаа шүү. За, За баяртай өрөө явлаа шүү. Аа. Ямар Ямар гоё жинхэнээс үед ба. Яг ийм юмс хэрэгтэй. Зөв зарах гэсэн яг энэ байхгүй юу? За, ээж та бас сайн мэдүү. Зүрх амаарч чи эргээд олчихч болохгүй шүү дээ. Ёстой гоё гүйд гүйд чи аа. Яг ингэж яах вэ байхгүй юу? Гоё За би явна. За, амжилт. За, За, За хүрээлээ. За, орлогоорой. За, онцоо ирсэн шүү. Биш гайгүй юу? Зүгээр үү? Аа гаа гаа. Яа чи Яа ээжээсээ түрүүлээ явчих гэж юм чи. Энэ ээж ямар муухай жүжиглэх юм бэ чи. Үгүй ээжээ ордод сэгсээ зогч ишимжгүй судсан цоглохгүй юм шүү. Миний чи хуйлдсан биш үү? Тийм ээ. Хаш эмээ шиг үхэл зогх шаа. Тэгэхгүй бол тэгээд татах нь хүн ээ. Аа? За за чи гайгүй бол өгнө гэр орноо За наад нэг хойсголын музей шиг юм уу гэж. За миний хоёр. За ямар ч байсан дүүгийнх нь юу амжилттай болчих баяр хүргэе. За баярлалаа. Яг сайхан юм. Харин эмээг явчлаа гэж бодоод доошоо ирнэ дээ. Гүтэд наад явчих шүү. Нэг Тэр нь гэр бүл ам бүлэгчнээ штэ. Төрсөн үр хүүхдийнхээ төлөө торгуулийн суман болж байж үхэх мэт ам амьдралаа зориулах юм байж шүү дээ. Би одоо өөрийн тав, өрөөлийн тав 10 удаа торгуулийн сум болох юм байна да минь. За энэ дээр очив. За!